Тэгээд бас энэ доод талын арай илүү XP явж байж магадгүй мобууд 200 270 гэж юм. Тэгэхээр индекс за энэ хэд их вэ? 37-оос 70 нэг нь. Энэ 40 97. Яг бас хамаагүй нэг л Тэ энэ доор байхад бол хамгийн хэцүү нэг нь болж байгаа. Тэ энэ mine дээр дарж байгаа хажуу чигээ болгоод авчих юм бол тэ энэ өөрөө mine хийж болно. Auto click байхгүй хүмүүст зориулсан дөө. 20 минут л ингэж чадвалж болно. Бодвол зүгээр шууд нөгөө сервис өгдөж. Зүгээр л Тэгээд энэ доор явснаас энэ доор mine тэ dark юу болох тэ энгээр бол зөвхөн мөнгө олж байгаа хүмүүс энийг яг юу юунаас бүрдсэнийг бол би сайн санахгүй байна. Нэг юу юугаар хийлээ юм зэвсгээ. Сайн санахгүй байна. Тэгээд бас би ингээд masterwork болгож чадаа. XP гол яхна болдог гэж нөгөө XP-ийн энийг бол мөнгө олохдоо ашигладаг. Тэгээ энэ энийг энийг болоход бол хэдээс хэдчихлээ. 15-аас 29 төгрөг өгдөг. Тэгээд энийг авах юм бол 19-өөс 30. Тэгээд бол 10-ыг олоход 100 100 100 болчиход бол хангалттай 10 болчихно. Yeah. Тэгээ хурдан мөнгө олох, хурдан level ээ хурдан дээр авах болоход бол энэ тохиромжтой надад auto click байгаа. Гэхдээ ингээ маяг хамаагүй л санагдаж. Яагаад гэвэл auto clicker тэгэл энийг чинь дахиад ингээл нэг хаглаад байгаа юм шиг. Энийг болиулж үзвэл тэгэл ингээд нэг дарах. Гайгүй. Хоёр аяа. Би нэг Fire Knight бол хийсэн. Энэ хоёр Тэгээ би яагаад ийм жижиг харагдаж байгааг бол мэдэж байгаа нэрээс энэ зэвсэг аймар гоё cool харагддаг болохоор үзүүлсэн. Гэтэ мэр сайтай. Энэ хүмүүс яхаар бол маш муу. Бичлэгүүд үзэхэд бол ийм зэвсэгтэй юм арга байхгүй, дандаа катана барьж илүү биелээ байхгүй. Бокс. Water Water. Angel юм уу demon гарах гэж гүрэх байх. Хүмүүст үзсэнд баярлалаа. Дараа дараа бичлэг хийх одоо мэдэхгүй дараа 100 үзсэний дараа би дараа бичлэг хийх. Энээс бас quest аваад нэг энэ чинь нэг алгаад энийг нээж болдог. Тэгээ би одоо энэ аваад тэгээ энийг 100 гэж юм бол яа, би энэ quest ийг биелүүлээд байгууль дотроос Rainbow Crystal-ыг авах гэж үзье. Эсвэл Arcane Crystal-ыг авах гэж үзье. Яа. Энэ хүртэл үзсэнд баярлалаа.